Бэлэн байна. Сайн уу? Энэ өдрийг хамтдаа өнгөрүүлж нэг гоё үйл ажиллагаанд оролцож үзэцгээе. Би яг одоо Shangri-La Ballroom дээр ирчихсэн байна. Энд хар даа юу болж байгааг хар даа. Тараа! Ийм олуулаа цугларчихсан, энд юу хийх гэж байгаа юм бэ гэж үү? Энэ бол Голомт банкнаас жил болгон зохион байгуулдаг нийгэм, улс төр, эдийн засаг, бизнесийн салбарт эмэгтэйчүүдийнхээ оролцоог дэмжих, тэднийхээ урам зоригоор хөглөх зорилттой She Leads арга хэмжээ. Би өнөөдөр энд оролцох гээд ирчихсэн байна. Энэ хаалганы цаана юу болдог юм бэ? Бүтэн өдөржингөө бизнес эрхлэгч эмэгтэйчүүд юу ярилцаж, ямар шинэ санаа солилцдгийг нь үзье гэж бодож байна. Нэг тоо баримт дурдахад энд яг одоо Монголын топ аж ахуйн нэгжүүдийн 400 гаруй эмэгтэй захирлууд, удирдлагууд ирчихсэн байгаа. Зөндөө юм олж мэдэх байхаа, хамтдаа орж үзэцгээе. За, ороод ирчлээ. Надад ийм хөөрхөн цэцгэн пин зүүж гисэн хар даа. Энд айгүй ийм уур амьсгал нь ёстой жинхэнэ эмэгтэйлэг, энхрийн ийм уур амьсгалтай байна. За, энд хоёр ч тусдаа хэсэг байх шиг байна. Дотор одоо хамтран ажиллаж байгаа газруудын сонирхолтой бүүтнүүд байгаа гэсэн. Энэ хэсэгт болохоор нөгөө бүүтүүд нь байгаа юм байна. Яг эмэгтэй удирдлагатай эмэгтэй бизнесүүд маш олон байгаа л даа. Тэдний төлөөлөл бидний хайртай газруудыг урьсан байна. Одоо жишээлбэл манай Cloud9 байна. Hi. Баярлалаа. Эрхтэйгээр 30 гаруй брендийг оруулж ирсэн байгаа. Эмэгтэйчүүд маань манлайлал гэдэг ном байна. Сэдэвтэйгээ төгс тохирж байгаа юм байна. Энд Mile Cosmetics-ийн маань байна. Гарын бэлэг өгч тарааж байна. Энд Honey гэдэг хүүхдийн эсгий гар урлалын бүтээгдэхүүний брэнд байдаг юм байна. Ер нь өнөөдөр энд чинь айгүй бэлэгтэй урамшууллын эрхүүдтэй байгаа юм байна. Би сайн бэлэг авчихлаа. За, одоо яг эхлэх гэж байна. Бүтэн өдрийн бид нарт маш сонирхолтой ярианууд байгаа. Тараа, эхэллээ. So excited. Шууд эндээс найзуудыгаа олж аваад уулзаад хувийн яриагаа хувьсгалын бизнес яриатай хослуулж бас болох юм байна штэ. Манай Пүрэв сүрэм гурван гал retail-ийн одоо тэр дотроо бидний сайн мэддэг Beauty Republic гэд гоё брэндүүдийн захирлаар ажилладаг маш хүчирхэг үзэсгэлэнтэй гоё эмэгтэй байгаа. Чи энэ арга хэмжээнд ер нь ямар хүлээлттэй, төсөөлөлтэй ирж байгаа вэ? Ер нь бол энэ ивентэд би өнгөрсөн жил анх удаа ирж исэн. Тэгээ Голомт банкны Москва салбар маань бол манай бизнесийг үргэлж дэмждэг. Тэгээд одоо манайх Baby World Beauty Republic гэдэг дэлгүүртээ үргэлж бараа татах, тэгээ зээл ер нь эх үүсвэр бүрдүүлэх шаардлагатай байдаг. Тэгээд энэ ивентэд уригдсандаа бол маш их баяртай байгаа. За, энд Голомтын маань үндсэн бүүт бас байна. Энд ямар мэдээлэл өгч байна үзье. Сайн байна уу? За, шинэ Mastercard юм биш үү? Голомт банкныхаа VIP картуудыг болохоор танилцуулга хийж байгаа. За, энэ нь болохоор Premier Debit card болон World Mastercard байгаа. За, арга хэмжээний үеэр доторх нэг гоё хүнийг олж авсан. Сайн байна уу, танилцъя. Намайг Хулан гэдэг. Аха, Наранжаргал. Би Голомт банкны жижиг дунд банкны газар байгууллага хөгжлийн хэлтсийн газрын захирлаар ажилладаг. За. Би яг Голомтын дотор байдаг хүнээс нь асуумаар байсан байхгүй юу? Одоо жил болгон ийм арга хэмжээ зохион байгуулад ийм олон амжилттай бизнес эрхлэгч эмэгтэйчүүдийг цуглуулад бие биед нь энэ эрдэм мэдлэгийг нь ингэж түгээж өгч байгаа цаад учир учир та хэдийн үүсэл санаа юу байсан бэ? Тэрийг үзэгчидтэйгээ хуваалцъя баярлалаа. За, Голомт банкны хувьд гэх юм бол ер нь байгууллагын зах зээл дээр байгаа жижиг дунд бизнес эрхлэгчдэд. орчны дийлэнх хувийг буюу 70 орчим хувийг дандаа эмэгтэйчүүд эзэлж байна. Тэгэхээр Голомт банкны хувьд ч гэсэн манай бизнесийн зээлтэй харилцагч нарын дийлэнх хувийг мөн л эмэгтэйчүүд эзэлж байна. Тэгэхээр дийлэнх хувийг эзлээд байгаа эмэгтэй бизнес эрхлэгч нартаа зориулсан тусгай бодлого бай, тусгай стратегийг бол шат дараатай хэрэгжүүлээд явдаг. Түүний нэг илрэл маань бол энэ бизнесийн чуулганаар бол илэрч байгаа. Тэгээд энэ арга хэмжээний маань хамгийн гол зорилго нь гэх юм бол бизнес эрхлэгч эмэгтэйчүүд маань харилцан бие биенийгээ дэмжиж, харилцан уялдаатай бай. Тэгэхээр Голомт банкны болон манайхаас шинээр харилцагч болж байгаа байгууллагууд маань яг энэ арга хэмжээгээр дамжуулаад хоорондоо танилцаж, бизнесийн хамтрал түншлэлүүд үүсээсэй гэсэн хамгийн гол зорилго бас оршиж байгаа. Та Cloud9-ыг мэднэ үстэй. Cloud9-ы чинь үүсгэн байгуулагч гүйцэтгэх захирал хүн энд байна. Ням жаргалтай би бүтэй танилцаарай. За, сайн байцгаана уу. Арьс арчилгаа, гоо сайхны зөв соёлыг Монголд түгээгч Cloud9 Beauty компаниас мэндчилж байна. За, Голомт та хоёрын хайр дурлал хамтын ажиллагаа хэзээнээс эхэлсэн бэ? За, Голомт банктай манай компани яг одоо үүсгэн байгуулагдсан цагаасаа буюу 2020 оноос эхлээд, за тэгээд одоо бүх л салбар дэлгүүр дээрээ пос машиныг нь тавих, за ажилчдынхаа цалинг тавих ч байдаг юм уу, маш олон төрлөөр хамтарч ажиллаж байсан. За тэгээд яг нөгөө анх бизнес эрхэлж байгаа хүмүүсийн хувьд, за тэгээд бас гадаадад ажиллаж амьдарч байгаад ирсэн хүмүүсийн хувьд одоо Монголд бизнес хийх өөрөө маш хэцүү, мэдээлэл авах нь маш хэцүү байдаг. А Голомтыг анхлан сонгосон шалтгаан нь болохоор одоо бидэнд яг ирээд зөвлөгөө өгөөд бизнесийг хэрхэн хийх үү, одоо яг нөгөө банк талаасаа яаж ажиллах уу гэдэг дээр маш юм зөвлөгөө өгч байсан. Манай хувьд бол одоо үргэлж талархаж явдаг компани байгаа. За тэгээд үйл ажиллагаа маань өргөжхийн хэрээр одоо C card, color card зэрэг маш олон одоо нөгөө залууст зориулсан үйлчилгээнүүд дээр нь Cloud9 бол яг нөгөө strategic partner гэдэг байдлаар ингээ cashback-ийг өгөөд, за олон олон үйл ажиллагаанд нь ингэж хамтарч оролцсон байгаа. Одооноос 5 6 жилийн өмнө яг ингээд тэгж бидэнд үйлчилж байсан Голомтынхондоо бас маш их баярлалаа гэж хэлмээр байна. Ивентээ дуусаад гэртээ ирчихлээ. Одоо нүүрээ цэвэрлэе. Унтахад бэлэн болчихлоо. Нэг өдрийг үнэхээр урам зориг дүүрэн сайхан өнгөрүүллээ. Эмэгтэйчүүдийнхаа бизнесийн ертөнцөд илүү тэгш эрхтэй, хүчтэй оролцоход нь гэж тусалж байгаа Голомт банкныхандаа маш их баярлалаа. Дараа жилийн She Leads ивентийг тэсэн ядан хүлээж байна. Хамт байсан та бүхэнд бас баярлалаа. Баяртай.